Дөрвөлэнгийг авбал 20 өгнө. А нэгээр нь авбал 25 өгнө. Дөрвөлэнг нь авбал 80 мянган төгрөг юм байна шүү дээ, тийм ээ? Тий. Яг би дүүнертэй авах гэсэн юм аа. Надад олдохгүй шүү дээ миний хөө. Надад юм яг 75 мянга байгаа байхгүй юу? За. Та дөрвөлэнг өгч болох уу? Би дүүнертэй авах гэсэн. 5 мянган төгрөг яриад өгч юм уу? Харин тийм байна. Тэгээ тавтай чинь ч болсон тийм ээ чи гунжган доо. Эмээ цааныхаа сүүний мөнгө одоогоо гээд миний хүү өгсөн. Их нэмэр болж байгаа надад түүх ёстой. Аа за. Хүн хэр их авч ийн юм бэ? Дуусч байгаа шүү. Эмээ чинь 14 ширхэг ийм пүүз зараад одоо ингээд энэ дөрөв гэрт гурван байгаа. Ингээд дуусч байгаа. Би энэ дөрвөн пүүзийг авчаа юм 80 мянгаар нь. Заав 80-аар ав миний хүү. Гэмээр гурван томыгоо гэрээсээ ацраа тавьчин. Нэг нь энэ бүр ингээ энэ чигээрээ байж байгаа шүү дээ миний хүү. Аа зөв. Ав 80 өгнө юм чамд бол одоо. Тэгээд таныг ийм насан дээр ингээ гоё ингээ хөдөлмөрлөөд өөрийнхөө цай сүүний мөнгийг олж байгаа болохоор таныг нэг баярлуулъя. Баярлсан миний хүү. За тэгээд яг энэ пүүзийг аваад энэнээсээ гадна таныг баярлуулъя юм ээ. За. Тийм. А би нэг хувиараа ингээд нэг контент хийдгийг найзтайгаа зүг. Хүн баярлуулсан. Зөв. За бас хүн баярлуулах гэж. Аа тий, контент хийдгийг. Тий. За тэг миний хүү. За чи тэгээ зохицуул. Эмээр муухан дуулдаг болохоор гэнтээ хог байгаа. Тэгэхдээ дуулнаа дуулна. Хүүхдүүдээ хүү нарынхаа яриаг дуулдаг шүү дээ. Тэгээ би нөгөө эмийн ургамал түүдэг эм судлаач хүн эмээ чинь. Аа зөв. Тэгээд одоо намар эмийн ургамал түүтэл янз янзын хүүхдүүд олоод ирвэл тэрийг зараа сууж идэв шүү дээ эмээ. Аа зөв юм. Цуг яваад таныг баярлуулчих боломж байгаа болов юм ээ. А байхгүй юм ээ. Хол болж чадахгүй шүү дээ мэн. Ойрхон. Үгүй. Танаар байхгүй юм ээ. Одоо би энэ пүүзийг авчих шүү дээ юм ээ. Тэнгүүт танд тэгээд бэлэг өгөх гээд байгаа байхгүй юу? Аа бэлэг өгөх гээд. Тий. Тэгсэн чинь тэр нь жоохон хүнд болохоор хүргээд өгье гэж байгаа. За. За тэгж болно. За тэгвэл тийм юм ээ. Та юмнуудаа ураач. За тэг. За тийм. За тэгвэл явах уу баярлалаа. За тэгвэл хоёулаа манай руу явах юм уу? Манайх энүүхэнд ойрхон. Аа за. Унаа мунааны хэрэг байхгүй. Ааха. Шууд явган яваад гэртээ орно юм ээ чинь. Аа за тэгвэл тийм юм ээ. Эний нэмээ би барьчих. За. За мэн барьна. За та тийм за. Хөнгөн. За барь та барь. За Та барь. Танд одоо 3 байгаа гэсэн шүү дээ. Одоо гэрт 3 байгаа. Тийм. Тэр гурвыг бас цуг авчий. Цуг авчия. Тийм. За чи бүр цугийг авах юм уу? Тийм. Тэгээд хоёулаа гэрт оръё. Тийм. Тэгээд юм ээ. Наа пүүзнүүдийг чи би өөр авахгүй. За тэгээд бас хүмүүст бэлэглэчих واخгүй юу? Тийм байна тий. Одоо шууд ирэнгүүтээ одоо танаас авч авчин штэ. Тэнгүүтээ ирэнгүүтээ шууд автобусны буудал дээр байгаа арзмаар нь таарах хүмүүст гоё бэлэглэчихье. Би барихгүй таад бариа зүгээр үү? Нөө зүгээр юм тоохгүй ерөөс. Аа зөв. Би чи ийм хөнгөхийн байдлаа би чинь зөндөө их юм барьдаг хүн шүү дээ. Аа зөв. Ийм ойрхон манайх амар байдаг байхгүй юу? Аа. Тэгээд эмээ ийм ойрхон болохоор ингээд хөөрхөн суугаад байдгийг. Аа зөв. Холбож чадахгүй л дээ одоо ер хөрж байгаа хүн чинь. Аа. Та тэгвэл өнөөдөр тэгээд одоо ингээд бүгдийг авчих юм чи гарахгүй шүү дээ. Гарахгүй одоо. Тэгээд цайныхаа зүг аваад цайгаа чи баяр боллоо. Тий. За. Хүүхдээ бичсэн шүлгээ уншаад өгчих үү юм ээ? Болд юм уу? Би ном бичдэг. Зориулж бичсэн шүлгээ уншаад өгчих үү гэж сууж байна чинь. Болох уу? Болно. Орд тойрмын усаар угаасан юм шиг, болор шилээр чимсэн юм шиг, босоо хүн сууж хармаар, суугаа хүн босож хармаар ийм олон хөөрхөн ач зээ нэртэй эмээн. Буян хишиг нь богцоо дүүрээд, бурхан заяа чинь дэлхий дүүрээд миний хүүхдүүд будаа тариа шиг өсөж үржиж яваарэ. За ерөөлөөр болдог юм. За ер нь хоёр хүн ингээд таныг баярлуулъя гэсэн шүү дээ. Бэ чи их баярлж байна. Ямар хөөрхөн юм бэ миний хүүхдүүд. Би тэр ингэсэн. Нөгөө нэг өрхийн хэрэглээнд ер нь хамгийн их одоо юу шаарддаг юм бол гэнгүүтээ бодож үзээд гурил гэж бодсон байхгүй юу? Тэнгүүтээ хэд хэдэн гурилуудыг ер нь судалж үзээд хүмүүсийн дунд нөгөө нэг хамгийн нөгөө ам саатай байсан гурил нь дорнод гурил байсан юм. За тийм шүү дээ. Дорнод гурил нь болохоор ямар нэгэн нэмэлт химийн бодисгүй 100 органик тэгээ хүмүүсийн дунд нөгөө нэг аймар ам сайтай. Тэнгүүд ингээд дорнод гурилын хамт олон руу яриад ингээд биднээс ингээд хүмүүс баярлуулах гэж байгаа юм аа. Та бүхэн минь ингээд бид хоёртой хамтраад ингээд контент хийх боломжтой юу гээд тэгсэн чинь дорнод гурилын хамт олон зөвшөөрөөд за өмнөх нэг дугаар нь бол явцсан. Одоо энэ болохоор хоёр дахь дугаар нь. Хоёр дахь дугаар нь уу? За тэгээд танд ингээд дорнод гурилын хамт олон болон бид хоёрын зүгээс ингээд гурилынх нь нэг жилийн ингээд хэрэгцээг хангахаар болж байгаа. За. Яагаад вэ гэхээр зүгээр таныг гоё хөдөлмөрлөж гин гэдэг утгаар нь ингэж байгаа. Тийм шүү дээ. Тийм. За, ямар гоо юм бэ? За, энэ За, энийг мэдээ ингээд өгж байгаа юм уу? За, энэ болохоор сонин шүү дээ. Тэнгүүд энэ чинь болохоор нөгөө нэг бас дурсамжтай болов гэдэг үүднээс би тэр ингэсэн байхгүй юу? Тий. Чи ч ёстой энэ өдөр гүмж баярлж байна ёстой. Ингэж баярлдаг өдөр байдаг юм бай. <laughs> За, тэгээ ийм байгаа юм. Би чи тэмдэглэж явна. <laughs> Тэгээд хэдүүлээ бас жаахан төстэй таарлаа. За. За, яагаад гэв гэсэн чинь энд ингээд 8 мөрт шүлэг байгаа байхгүй юу? Тий. Энийг болохоор ингээд хоёр хүн өөрсдөө зохиосон. Зохиосон. Энэ төсөл. За. Төсөл гэхээсээ л одоо. За. Ямар нэгэн хороо нам биш. Нам биш. Зүгээр ерөөсөө л залуучуудын өөрсдийнх нь юм байхгүй. Би тэр хувиараа нөгөө контент хийдэг. Тэгээд нэг газар санал тавьсан. Сонсоорой. Тий. За, гоё шүлгээ уншаад өгье. За, тий. За. Хазайж болдгүй эрийн хийморьтой, халамж нөхөрлөсөн эхийн сэтгэлтэй, хайр асгаруулсан үрсийн шуугиантай, хана тэнгэрийн хөг гэлтэй энэ гэр бүл. Алт мөнгөөр хэмжиж боломгүй, алаг үрсийн инээд хойр цалгиж, алтан дэлхийг тойрож боломгүй, аз жаргалтай энэ гэр бүл гэсэн. 8 мөр шүлэг байгаа. За. За, ингээд энийг танд өгч байна. За. За, ингээд Тийм. Өнөөдөр чинь нэг л түүхийн дурсгалтай өдөр юм ээ. Одоо 85 86 хүрч байгаа юм ээ чинь. Өө, зөв. Өө, зөв. Тэгээд ингээд ацаа нартай нэмэр болоод ингээд өөрөө насаараа худалдааны ажил хийсэн хүн. Тэгээд ингээд явдаг байхгүй юу? За, энэ ийм байгаа юм аа. Ийм болж байна өнөөдөр би одоо ийм сайхан болдог одоо эмээ урт насалнаа. За, та хүрнэ эмээ. За, та юм урт насалж удаан жаргаарай. За. Тэнгүүдээ энэ юм Дорнод хурлын гурилаас юм гурван төрлийн навид ирсэн байгаа. За. Дээд гурил, нэгдүгээр гурил. За. За, тэгээ хоёрдугаар гурил. Яагаад ингээ гурван төрлийн авчирсан бэ гэхээр авчирсангүй л та хэрэглэж үзэж байгаад За. аль тохирох одоо нэгдүгээр гуриланд тохирч байна гэвэл сар болгон нэгдүгээр гурилаа аваад иж бол. Тийм болоод ингээд гурван төрлөөс нь аваад За, гурван төрлийн эмээ нь хоёрдугаар гурил иддэг эмээ. Дорнод гурилын үү? Тий. Өө, зөв. Ер нь хоёр дуртай юм ээ. Хэрэглэгч нь юм байна шүү дээ. Хэрэгэл. Зөв. Яг хэрэглэгч нь байж юм байна. тий. Тэгвэл та дандаа л бараг хоёрдугаар гурил авах. Тийм, хоёрдугаар гуриланд дуртай юм байна. Яагаад гэвэл би ч өөрийнхөө одоо эх орныхоо бизнесийг их дэмждэг. Тийм учраас улсуу чи хоёрдугаар гурилыг хэрэглэхгүй нэг дээд гурил хоёрыг хэрэглэх дуртай байдаг учраас эмээ нь хоёрдугаар гурилыг их хэрэглээд эрүүл мэндэд их хэрэгтэй хоёрдугаар гурил чинь. Тэгээ хэрэглэдэг байхгүй юу юм бэ. Тэгээ миний хүүхдүүд ч гэсэн ялгаагүй бүгд одоо ер нь нэмээгээ дуурайгаад хоёрдугаар гурил хэрэглэнэ. Аа, зөв. Сонирхолтой. За, ийм эмээ дээ. Бурхан багшийн юм авар тэгээ сууж байхаас эмээ өөр юм алга та. Энэ болохоор манайхтаас нөгөө нэг жимстэй зөгийн бал гэх газар хамтран ажилладаг байхгүй юу? За. Тэгээд өнөөдөр бас ингээд зүгээр ингээд хүмүүст гоё ингээд гарын бэлэг болгоод өгвөл гоё юм болов уу гэж бодоод энэ болохоор гоё найруулж уудгийг. Яг үнэн. Нөгөө мө цуг сууж байгаа хөгшчүүлдээ нэгийг чи ус аваач өгөх. Оо, тийм ээ. Болно шүү дээ. Тий. За, би тань нэгийг аваад тагын яагаад харуулж идэх үү? За. Тийм, энэ болохоор шүү дээ миний хүү. Тийм. Тэгээд 100%. чи хувийнхаа үйлдвэрийг их дэмждэг хүн. Аа, ийм юм За, энэ болохоор нөгөө нэг манай дээр бас бичлэг нь байгаа. Хүүхдүүд нь дараа нь хүүхдүүдээрээ та дараа нь өмцүүлээд явж байна. За, энэ болохоор зөгийн бал байгаа юм. За, зөгийн бална. За, та халуун усаа энүүгээрээ хийгээд ч юм уу хүйтэн усанд ч болно, бүлээн усанд ч болно. Зөгийн балаа хийлээ. За. За, зөгийн балаа хийцэн тийм үү? Жимсээ хийлээ. Жимсээ хийгээ. Тэгээд энэ соруул нөгөө соруулаар нь доор нь хусгаа. Өө, за, тэгээ соруулаад уудаг байх. Тийм, тэнгүүтээ ингээд соруулаа гээд ингээ За. За. За, ер нь ингээл юу болж байна мэ ч одоо ер нь өнөөдөр чи нөгөө бөөн баяр болж байгаа юм биш үү хөшөөж байна. Харин тийм ээ. Бас их л буюу үлдсэн хүндээ хүнд би. Ааха. Тэгэл нөгөө нэг ингээд түрүү чинь ирж байгаа юм байх та. Тийм шүү дээ нөгөө буян чи буян. Тийм буцаж ирэхдээ бороо шиг асарна гэдэг шиг таны нөгөө нэг хүнд үлжсэн олон буян чинь ингээд танд болон үр хүүхдүүд чинь ингээд цааш цаашдаа ингээд гоё ирээл тий. Ингээд орж ирж байгаа юм байна шүү дээ миний хүүхдүүд. Тийм байна ээ. Тэгээд энэ танаас авсан энэ пүүснүүдээ бас ингээд яг одоо бид хоёр гараад автобусны буудал дээр арзмаанд таарч байгаа дүү нартаа өгчих юм. Нэм сонин болдсон байж одоо би яана одоо яах ч арга байхгүй юм бэ. Аха. Ятгтаа нэг хэд хэдэн чихэр өгнө. Алуу тэр миний гултай чихэр аваад ирлээ. Чихэр өгнө хоёр хүүжээ. Өө. За, баярлалаа юм. Би амтрах иднэ. Биеийнх нь гар овоо атгадیں шүү. Тийм байх юм. Овоо хэдийг атмаа миний хүү наашаа бол. Овоо хэдийг атгадیں шүү юм. Миний хоёр чихэр үзсэн. Үгийг бол ганцаасаа үлийг бол сохроосоо гэдэг л болж. Тий. Бид хоёр нөгөө нэг хувиараа нөгөө нэг хүн баярлалаа контент хийдэг гэсэн шүү дээ. За, яагаад ингэж хийдэг вэ гэхээр нөгөө нэг заавал мөнгө төгрөгөөр биш. тий биш шүү дээ. Зүйлсэрчсэн хүн тусалж бодно шүү гэдгийг одоо дүү нартай болон үе тэнгин залуустаа агч нартай ингээ харуулъя гэд ийм юм хийгээ явдаг байхгүй юу? Хөөр хиймэн за. Ингээл явдаг. Одоо миний хүүхдүүд намайг харвал хачин болох уу? Миний маяч аргагүй л буянаа үйлдэж байгаа юм байна даа гэж. Өө тэгнэ штэ. Би тэгдэг байхгүй. Буян сайн үйлд миний хүүхдүүд бурхан заяа чинь та нусыг хараад хүлээгээ байж байгаа гэдэм би. Аа. Яг л үнэн штэ миний хүү, тийм ээ. Хүний бурхан заяа ойрхон цуг явдаг байхгүй юу? Тийм штэ. Одоо яг энэ хүү бичлэгийг те. Тий. Нөө ач зээнэр нь болон хүүхдүүд нь үзнэ штэ. Ач зээнэр 100 хүрэх гээд байгаа гэж байгаа. Одоо 90 хэд эдг нь гарах гэж байгаа гээ даансалцсан байж байгаа. Аа тэгвэл та гоё ач зээнэртэй болон хүүхдүүдтэй гоё яг энэ хүү бичлэгээр дамжуулаад гоё мэнд хүргэвэл. За. Одоо юм цагтаг ч юм уу те гоё. За. Гэж болно юм. За. За. За ээж нь одоо ингээд өндөр наслаад насаараа буян үйлдээд би ядарсан зүдэрсэн улсуудад их тусалдаг байсан юм байна. Аа за. Өөрөө ч өгнө албаныхаа юмнаас нуугаас ч өгнө. Одоо ингээд энэ буяны ач ингээд миний үр хүүхдэд энэ Монголын энэ олон үр хүүхдүүдэд ингэж сайхан ирдэм байна. Аа. Эмээ нь ёстой их баярлалаа миний хүүхдүүд эмээгээ энэ олон дотроос олж яваа тийм ээ. Би яах вэ ингээд улсуудад бас буян үйлдээд энийг чи бас зүгээр хадгалж байхаар яах вэ 20 мянгаар өг. Зарим хүүхэд хоёроор нь аваа явахаар би баярладаг байх. Болж миний хүү нэг бажийнхны үнээр хоёрыг аваад өмсчих миний хүү. Наа чи нэг сайн нь биш, нэг муу нь биш. Тэгэхдээ дундах нь тэгэхдээ хор хөнөөлгүй. Тэгээд эмээ нь өөрөө эмээ ургамал түүдэг, ургамал судлаач хүн. Тэгээд жаал ургамлаа түүгээд тэгээд энэ тэнд одоо энэ мамдацсан хийд мийдэд ургамлаа өгдөг юм байна. Тий. 10 хүүхэдтэй ямар сайндаа атсан энэр нь ерээ хэдэх нь болж гин гэж яах уу? За. За эмээ ер нь ингээд бид хоёр яг ингээд хүмүүс өндөрлөө. Бид хоёрын бичлэгэнд орохыг зөвшөөрсөнд маш их баярлалаа эмээ. За. За тэгээ миний хоёр хүү урт насалж удаан жаргаарай. За. Тий. За. Ажил үйлс чинь сайхан бүтэж 10 цагаан буян чинь дэлгэрч яваарай. За эмээ ерөөлөөр алъя. За эмээ хоёр хүн явлаа. За. За. Ой нэр мөнгө нь хийцэн байгаа шүү. Тийм ээ бид хоёр нөгөө нэг тэгшлэнгүүтээ яг гоё 150 мянган төгрөг хийцэн байгаа. За. Тий. За. Аха. Эмээ сайхан хоёулаа байсан одны хөгшин маань бурхан болсон. Тэгээд би бага охин дээрээ ингээд ирчихгүй юу? Одоо ингэж юм байна. Тий. Тэгээд ингээ байж байна. За. За баяртай юм. Эмээтэй гоё үнсүүлчих юм. За. үнсээд өмнө. За эмээ та удаан жаргаарай. За баяртай. За буян хишг нь богцоон дүүрээд бурхан заяан дэлхий дүүрээд яваараа миний хоёр. За баярлалаа эмээ. За баярлалаа. Өнөөдрийн контент аймар гоё боллоо. Тэгээд айгүй хөөрхөн эмээ таарлаа. Бид хоёрт ингээд өөрийнхөө зохиосон шүлгийг уншиж өглөө. Эмээ тэгээ ирээ ачтай гэсэн үнэхээр ингээ гоё үнэр бүтэн гэр бүлээлээ. Энэ хүү бичлэгийг эмээ үзэж явах юм бол бид хоёрын зүгээс маш их баярлалаа эмээ. Зөндөө их хэрэг өгсөнд тэгээ манай контентэнд орсонд маш их баярлалаа. Бид хоёрт болон үзэж байгаа хүмүүстээ гоё ерөөл хийсэнд маш их баярлалаа. Тэгээд хамтран ажилласан Дорнод хурлын хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд дараагийн контентэнд маань та ч орж магадгүй шүү. Танай гэрийн хаалган ч тогтч магадгүй. Тийм болохоор манай контентэнд ороосой гэж хүсэж байна. За тэгээд энэ хүртэл үзсэн.